асууя. Тэгэхээр нийт 3 иргэнээс 5 асуулт бол ирсэн байна. Тэгэхээр энэс өмнө бас нэг зүйлийг тодруулаад энэ асуултуудыг уншиж байхдаа төрсэн мэдрэмжээ хуваавал хуваалцвал ер нь бол бомбтууд сэргэжиж Монгол улсад худалдааны эргэлт өснө. Дотоодод бий болох ажлын байр нэмэгдэн, аялал жуулчлал дагаад өснө. Ер нь олон салбар цэцэглэн. Тэгэд бид нар ер нь уул уурхаан бүтээгдэхүүн ний үн өндөр байгаа, зах зээл сайн байгаа үед боломжийнхон хэрээр экспортлох юм бол бидэнд л ашигтай, хэрэгтэй гэдгийг бол ер нь тал талтай ойлгож байгаа ийм дүр зурагтай бол байна. Тэгээд асуултуудаа танилцуулахад Сарантуяас бол ийм асуултууд байна. Шин сэргэлтийн бодлогод тусгагдсан бомбын сэргэлтийн бодлогын хэрэгжилтийн талаар. За, хөшөөт бургастай шин жинст шивээ хүрэн хотгор шанга даянгийн бомбт зэрэг чиглэлд зам тавих төлөвлөгөө байгаа юу? Хоёрдугаар асуулт нь уул уурхаан бүтээгдэхүүний экспортыг ирэх 4 жилийн дотор 100 сая тонд хүрэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан байна. Гэвч гол гол экспортын гарцууд ачаалттай байгаа, гол шийдэх бодлого нь төмөр замын хил холболтуудад найдаж байгаа хэдий ч өнөөдөр бүгд найрамдахтар туслахын талаас хил холболтын асуудалд нааштай хариу өгөөг байна. Тэгвэл авто замын бүтээн байгуулалтын ажлуудыг хэрхэн нэмэгдүүлэх вэ гэсэн мэн. Гуравдугаар асуулт 5 толгой цагаан дэл уул чиглэлийн хүнд даацын авто замын бүтээн байгуулалтын асуудал яах вэ? Авто зам барих ажил иргэдийн эсэргүүцэлтэй тулгарч саатсан байгаа. За, иргэн оюун туяагаас гашуун сухад ганц модны бомбтыг төмөр замаар холбох асуудал 10 гаруй жил гацлаа. Энэ талаар хариулт өгнө үү гэсэн байна. Мөнх чаргал танд ажлын амжилт хүсье. Шин сэргэлтийн бодлогоор яг юу шийдэж хилцэх вэ гэсэн агуулга бүхий 5 асуулт байна. Энд холбогдох ажлын хэсгийн гишүүд хариулж өгнө. За, хариулт өгье. Буяагийн тулгын сайдын микрофоныг. Асуулт хариултыг үргэлжлэх хугацаа 20 минут. За, Сарантуя. Иргэн Сарантуягийн асуултанд хариулъя. Тэгэхээр хөшөөт бургастай шив өрөн хотгор шанга даянгийн бомбт гэсэн 3 бомб руу автсам тавигдах уу гэж яах шиг байна. Тэгэхээр автсам тавигдах техник дэнцгийн үндслүүдийг бол бид нар бас боловсруулад байгаа. Ер нь альва бомб руу автсам тавих асуудлыг бол хоёр талын худалдаа, аялал жуулчлал хэрхэн яаж одоо хөгжих болцоотой байна гэсэн энэ судалгааг үндэслэж бол хийж байгаа. За, энийг хийхээс гадна энэ альва бомб руу хөрөнгө оруулалт хийж дэд үсгийг барихын тулд бол техник дэнцлийн үндэслэл зураг бол дуусах ёстой. Тэгэхээр бид нар бол одоо шивээ хүрэн хөшөөт бургастай хөшөөтөөс байтг бомб руу бол одоо хувийн хвшлийн түншлэлтэй одоо хамтраад техник дэнцлийн үндэслэл зургийг бол хийж байгаа гэдгийг хэлмээр байна. За, даянгийн бомб руу мөн ялгаагүй зураг төслийг хийгээд дууссан. Одоо даянгийн бомбтыг холбох энэ ажлыг хийж байгаа. Гэхдээ энэ хотгор шанагтай холбоотойгоор даянгийн бомбт руу бол уул уурхаан бүтээгдэхүүн бас явуулахгүй. Ягагтгүй даянгийн бомбтын байрлал маань өөрөө бол одоо Монгол улсын хамгийн үзэсгэлэнтэй Алтай таван богдын одоо тусгай хамгаалалтын газарт байдаг. Яг энэ дунд байгаа одоо ийм бомбт. Тийм учраас энэ цааталтаа ч гэсэн одоо Алтай бүгдэн Шинжаагрын өөр төс хорны Алтай амьгтаа бол илүү аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлэх ийм нэг одоо зорилготой бомбт байгаа гэдгийг энд ашигт хэлье. За, 5 толгой цагаан дэл уулын авто замын ажил явах уу гэж байна. Авто замын ажил явнаа. Төрөн дөрцсөн авто замын ажил явахтаа бол байгаль орчинд хамгийн бага нөлөөлөл үүсэхгүйгээр одоо энэ авто замын бүтээн байгуулалтыг хийх ёстой. За, ингэж чадах юм бол таны эхэлж асуусан хоёр дахь асуултанд гарч байгаа тэр манай уул уурхаан бүтээгдэхүүн 4 жилийн дотор 100 сая тонн хүрч худалдаа хийж чадах уу гэдэг энэ асуултанд бас хариулт болох учиртай. Өөрөөр хэлбэл цагаан дэл уулын бомбт цагаан дэл уулын зам орсноор бид нэр бүгд найрамд хятад ард улс дотор зөвхөн Баяннуур гэдэг одоо нэг худалдаа өгчээс дараачийн Ашаа аймгаар дамжиж худалдаа хийх юм худалдааны гарц нээгдэх систем байгаамаа. Ингэж чадах юм бол бид нар Эрдэнэс 5 толгоон одоо үндсэн бүтээгдэхүүн болох одоо нүүрс эрчим хүчний коксийн нүүрсийг хоёр өөр худалдаа өгчөд одоо бас үн хөргөн зарцах одоо өрсөлдүүлэх юм болцоонууд бий болох юм аа гэдгийг энэ дашмт хэлье. За, 100 сая тонн болох холбоотой өнөөдрийн байдлаар бид 2019 онд ер нь Монгол Улс түүхэндээ анх удаа одоо 35 сая тонн нүүрсний чиглэлийн бүтээгдэхүүний бүгд найрамд хятад улсад боловсруулж чадчихсан. За, ингээ ковидын дараа үеэр бол энэ унсан. Ингээд 23 онд бол энэ дүнг 60 сая тонд хүргэсэн. За, энэ оны хувьд бол бид нар бас 80 сая тонд 69 сая тонд өргөсөн. Энэ онд бас 11-ээр нэмэгдүүлээд 80 сая тонд хүрэхээр ажиллаж байгаа.
За бид бас хятадын талынхаа одоо худалдаа өгч талыг нэлээд сайн судалж үзсэн. Бүгдээрмт хятад ард тус бол ер нь нийт одоо 1 жилийн хугацаанд ойролцоогоор 1 тэрбум тонн орчим нүг нийтдээ 8 улсаас одоо импортлж авч хэрэгэлдэг байгаа. Тэгэхээр бид бол одоо энэ Монгол улсаас нийлүүлж байгаа нүрсний хэмжээг 120-140 сая тонн хүрэхэд бол хятадын талаас ямар нэгэн одоо квот гэдэг юм уу хязгаарлалт тавихгүйгээр худалдаа авах болцоотой юм. Гагцгүй бид нар энэ бомтод руу тавигдах дид үцээ сайн болгох, уул уурхайхаа үйл ажиллагааг нэмэгдүүлэх, за ингээдтэй мэдээж одоо нутгийн иргэдэд байгаль орчинд нөлөөлгүй байхаар хийж чадах юм бол бидний одоо энэ нүрс худалдах, бүтээгдэхүүн одоо худалдах энэ боломж бол боломжтой байгаа гэдэг энэ даршин тэлье. За хил холбоотын төмөр замын асуудал дээр дэлгэр сайхан сайд хариулах уу? За Бурхуугийн дэлгэр сайхан сайд асуултанд хариулъя. За энэ уян гүшүүний асуултанд хариулъя. Хэрэгтэй асуулт асуулаа. Ер нь бол гашин сухат ганц модны боомтын төмөр замыг холбох асуудал бол их 3 жил гарan одоо бид ярьж байгаа. Тэгээ сүүлийн 3 удаагийн уулзалтаар ялангуяа сая одоо өнгөрдөг 7 хоногт ерөнхий сайд Шанхай хамтын ажиллагааны орнуудын ерөнхий сайдрын уулзалтанд явахдаа Бээжингээр дамжиж явахдаа энэ China Energy гэдэг компанидэр бид одоо очиж уулзсан. Энэ компани жилдээ 960 саяас 1 тэрбум тонн нүүрс хэргэлдэг ийм том компани юм байна. Тэгэхээр энэ компани бол энэ манай гашуун сухат ганц модны хятад талын холбоотыг хариуцж байгаа ганц компани. Тийм учраас цаашдаа бид нэр энэ компани асуудлаар засгийн газраас одоо энэ засгийн газар дээр энэ асуудлаа шийдээд их хурл дээр оруулж ирнэ. Тэгэхээр энэ замыг холбоход бас манай их хурлын гишүүд бас дэмжлэг үзүүлнэ хаа гэж бодож байна. Тэгжээж сая уян гишүүний ярьдгаар бидний нүүрс одоо экспорт 100 сая тоонд хүрэх боломжтой. Бид нар аль болох стратегийн одоо ирээдүйн хамтрагч олон жилийн хугацаанд одоо их хэмжээний нүүрс авах ийм ач холбогдолтой ийм одоо төмөр замын холболт болоод авах одоо компаниудтай холбогдож ажиллаж байгаа. Энийхээ одоо үр дүн удахгүй одоо үзнэ гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Цагаан дэл бол